Okay, hello guys. Ингээ та бүхэнд стримерди хийгдээд байсан янз бүрийн юмгийн бүгдээр өөртөө channel хийж үзье. Би угаасаа мэдхгүй. Би угаасаа тий миний видео мэдээг тэгж хуваатаа аваад тийш нэг нэг тэгтээ тэлгүй байна. За тэгэхээр ийм лист байна. Чингисийн удам distributor tier list maker гэдэг. За энэ чинь зэглэнэ. Ойлгомжтой. За энэ мэдхгүй гая байна. Чат энийг мэдхгүй тарих уу? Э? Чатыг доороо жоохон томруулад өгчөө. Би угаасаа мэдхгүй болохоор чатаас нэлээ оролцох бах. За энийг бол мэдхгүй юм байна. Alien X. За Alpha, who the fuck is Alpha? Alien X-ийг бол би угаасаа үзэхгүй. Нэг cancer бацаануудтай viewershipтэй сонин аавч инстэй сонин хүмүүс. Fucking bullshit. Энэ доороо хүнийг бол би угаасаа хараад мэдчихгүй юм байна. Нэг ай би угаасаа мэдхгүй юм байна. Андыг би мэдэн гэхдээ үзэхгүй. Энэ андар XP байх шиг ба тээ. Андар XP мөн үү? Андар XP баг мөн баха. Mobile Legends дээр видео оруулаад байдаг хүүхэд. Йоу, мөн үү? Мөн. Мэдэн гэхдээ баг үзэхгүй. За андарахыг бол нөгөө хөцөд үзнэ. Андарахыг та бас яг та тиймээ тийм угаасаа би өөр юм ярихгүй. Энд угаасаа хүмүүсийн ингээд юу яж байгаа штэ банкын ингээд анарах ерөнхийдөө банкын эст нь боيو чингэс дээр байгаа штэ яагаад гэж стример болох өөрийнхоороо байж чаддгүй байж чадсанараа амжилтанд хүрдгүй байхгүй юу гэсэн нэг хүн амжилтанд хүрээд амар шатсан байхгүй юу тэгэхээр миний бодлоор хүн болгон андах яг хамгийн дээр нь байгаад их шиг байгаа одоо зүгээр би нэг охин байлаа гэж бодлоо би нэрнгэсэл зүгээр хөхөө гаргаад стрим хиймээр штэ тэгээ тэнгүүд нэг why олчих гээд штэ тэгэхээр би өөрийнхөө байж чадахгүй байгаад штэ а тэгтээ анарах шаах хэмжээний тийм хүн болчих жоо байхгүй юу. Тэгэхээр хүн болсон андрахт яг тэр байдлаас нь мэдхгүй магадгүй хатаархдаг байх. За энэ шар үстэй гай purple үстэй motherfucker гэж би угаасаа мэдхгүй юм байна. Ашли орж ирж байна. Ашли хаяа хаяа үзэж болох байх. За Белаг бол угаасаа Pokemon Mobile-ийг угаасаа үзэхгүй байх. Энэ хос хоёр нөхөр хий. Тэгэхээр би бол андрах хүн болгоны яг энэ видео дээр андрах хамгийн дээр нөгөө байхгүй юу. Ягаад гэхээр яг тиймэлж угаасаа гаргалгаатай. C Gaming TV-г би мэдхгүй. Энэ хоёр гай хий би мэдгүй байна. Одоо мэдгээрэй шин. Fastlag би үзэж үзэхгүй. Circle-ыг би мэднэ. Гэхдээ Circle бол dead streamer. Not fucking not no joke. Coffee дэс эсвэл дуулж үзсэн. HP streamer аас дуулж үзсэн. Хаяа үзэн мэднэ. Гэхдээ баг үзэхгүй. Const зүг бол тогтмол үзэж болно. Caster төвшөнийг бол CTS-ийг за Чингис рүү оруулсан. За энэ Devil-ийн лого ах шиг байна. Би ерөн хүмүүсийг аяр сайн мэддэг юм биш те. Энэ доо энэ бол Devil ах шиг байна. Тэгээ стример биш үстэй, YouTuber үстэй. Мэдгүй. This guy is some you know. DVK is dead streamer, EG is dead streamer, Ezo is dead streamer. Who the fuck is this guy? Ган Том. Модератор стрим хийдик болсон юм уу? Hello. Ган Том. Three days ago he was streaming 25 okay 251 views. Holy shit, this guy is streamer. I didn't know that. Moderator stream гэдэг болсон юм байна. Grimix is dead streamer. Was streamer биш үстэ. Hana House мэдэн гэхдээ баг үзэхгүй. Hashtag 2 байгаа юм шүү. Hashtag би хаашаа ичлээ. Hashtag өмнөх hashtag юм. Хий юу юм болов? За X-ийг бол хаяа яа үзэн. Энэ хий. Наад хоёр хүн чинь toxic Facebook-ээр яваадсан хэвээр байна юм. Энэ инам байна. Нөгөө нэг би хорны баймар байна гэдэг. Би хорны бай чадах болоо гэдэг охин. Би PUBG Mobile тоглодог хүмүүсийн нэр үнэхээр үздэг юм аа. Тэгээ би өндөө сайн мэдчихв. Танд юу хайрцчиж үзээв үү? Би үздэггүй гэдэг юм байхгүй мө. Мэдхгүй шүү дээ. Гэтэ мэднэ. Гэтэ баг үздэггүй. Уулзсан хүмүүсээ мэднэ. Гэтэ баг үздэггүй дээр орсон дээр баха. Тэр чинь яг утгаараа энэ real life дээр би мэддэг болчих жоох байхгүй. Нэ, мэдхгүй мө. Мэдхгүй дээр л орлыг уусаа. За энэ би байна зөө. За яг энэ листийг ингээд харуул би өөрийгөө хаан чагсаах байсан бэ гэхээр өөрийгөө би хаяа л үздэн гэдэг дээр л тавих хасаа. Би өөрөө зүгээр нэг random guy байсан бол
зүгээр нэг random guy би те зүгээр нэг имэйл гээд нэг стример байдаг да гэж. Аа тийм мань мэднэ. Мань хаяа л үздэг юм дөө. Тий. Угсаа амар тогтмол үзээд байхаар шанс байхгүй штэ. Яагаад? Яагаад чи имэйл тогтмол үзэж чаддгүй юм гэшаас. Channel нөх голцсон штэ. Байх голцсон. Page нөх голцсон. Инари. За инарыг бол тогтмол үзэж болно. Чака байна. Чака гээд ютубер, стример биш. Би гэдэгтэй мэдхгүй. Тий. Энэ нэг аяг бол бүр мэдхгүй. Нэг аяг мэдхгүй. Мэдхгүй. Энэ окрэгч мэдхгүй. Найф. Дото. Яг сонирхдаг ус нь би үүсэх байсан байх. Энэ мэдхгүй юм байна. Эл. А, лаки байна шүү дээ энэ чинь. Лаки. Лаки стрим хийд юм уу? А YouTube channel дээр юм уу тийгээс. Сэт лаки мэдхгүй. Би лаки үүсэхгүй хаа. Үзгүй үзгүй. Яг үзэх сонирхол байдгүй шээ. За, лихорыг бол тогтмол үзэж болно. This guy is fun. Okay, who is this guy? I don't know. Caster Mara. Ям шиг юм тий. Бүү биш юм болов уу? Лам мэдхгүй. Мэдхгүй. А энэ мэдэн гэх шиг юм тий. Мэдэнийг би уулж үзээгүй гэхдээ хальт мэднэ. Тэгээ угаасаа PUBG Mobile үздэг үү? Яг ийм секшн нэмэр ах энэ дээр. Нээж болох уу? Add row. Yes. PUBG Mobile үзэхгүй. Эй. Одоо мэддэгүүд ийшээ оруулаад байна шээ. За. Meta орж ирж байна. За Meta-гийн хувьд л яг K яг үгүйсэн яг casting cast mess ерөөдөө нэг тиймэрхүү төрөлтэй өөр нэр нь 81 гэж хэлнэ. Чингис гэдэг баг орчих. Яг орогдо гэсэн үг шүү дээ. Одоо метатай өөрсөлдөхөөс гэвэл меса байж болчих. Өөр одоо яг юм гэж e-sport янз бүр юмнууд бол байхгүй. Тэгээ яг төрөлтөө бол ингээд үзүүл мэдэхгүй. Миний бодлол мета хамаагүй гоё байха. Ямар ч асуудалгүй, үзгэд асуудал байхгүй. Чийл яг ажил хэрэг болж явдаг каст гэсэн. Тэгсэн чинь зарим нэг каструудыг каст хийж байхдаа гэсэн шааж идэв шүү дээ. Тэгэхээр утгагүй. Мафиах байна. Мафиахыг би мэдлгүй байх уу? За энэ мэдэн гэхдээ баг үзэхгүй дээр ерөөдөө уулзчихсан хүмүүс байгаа гэдээ ойлгоч болохоор ойлгочоорой. Аа тэгэхээр би өөрөө мэддэг гэхдээ үздэггүй гэж л явах юм байна. Энэ хий. Who the fuck is this? За, лакрах мэдэн бас үзэхгүй. Йог, хаяа хаяа үзчихмээ. Афагийн өвөл тогтмол үзэн. This guy is motherfucking fun. Яг стрим ихээр шал өөрхөн болчтой. Хосоо ах байна. Хосоо ах энэ хүмүүсийг би сайн мэдхгүй, наагч мэдхгүй угаасаа. Тэгээд энэ хүмүүс мамбер юм байна. Яг энэ хүмүүс ингээ YouTube-ыг угаасаа бацдаг байсан уулгачуд гэсэн. Тэгээд би бол мэдхгүй. Энд гүрүү ах байна. Гүрүү ахыг бол хаяа үзэж болно. Гүрүү ахын сонирхолтой юмуд бол гоё. Зака яагаад ингэж явж байгаа? Зака стример биш те. Is YouTuber бороо. Юрачкаг бол тогтмол үзэн. Юрачкас нэлээ эфорт орж байгаа. Энд би PUBG Mobile үзгээе. Окима байна. Окимаг мэднэ гэхдээ баг үзэхгүй. Овлыг би хальт мэднэ. Өмнө дээр нэг амгаас тоглож ирсэн. Энэ Оозэнд байна. Охин ах байна. Охин ахыг үзэхгүй. Падр байна. Падр is dead man. Профессор байна. Тэ профессор ялах юм хэцүү шаастай. Зүгээр ингээл Minecraft-ийн дүр үздэг шаастай. Хин чи юм. Алекс Малекс нэг биш үх. Стивен, Стиви гэдэг л өөрөө хөт өгөх юм аасан. Үзэхгүй. Мэднэгтэй баг үзэхгүй. Сайко, мэднэгтэй баг үзэхгүй. Райгер, мэднэгтэй баг үзэхгүй. Риана, мэднэгтэй баг үзэхгүй. Савтаз, ML тоглоагүй бол би үзнэ. ML тоглож байвал би орчоод заа цагаал гараа чинь. Scavenger, мэднэгтэй баг үзэхгүй. This guy is who the fuck is this guy? Suicide Squad, I don't know. Энэ зүйл мэдэхгүй юм. Мелиадас л хийж чинь. TG is dead. Номог бол тогтмол үзэж магадгүй. Ба номог хаяа яаж үзэх болов? Нэг нэ номог удаан үзэн гэхээр төсөөлөгдөхгүй юм. YouTube-руу дий энэ чинь оруулсан байгаа нь би амар гайхал юм л да. Яндоо гэнэ үү? Яндоо гэдэг нь юу юм бол? Би PUBG Mobile-аас ойрхон сонсогдох юм. За ингээ дахиад би харъя. За эхнээс нь дараал бол хийзээ яваа. CTS. Андрах, Meta. Окей, cool. Тогтмол үзэн дээр cons. Инари, лихо, офай. Констиг би нэг тавина.
бишээ. Лихорыг 1 тавилаа. Юрачка 2. Хоро 4 5. За, хай үзэн. Ашли, Айксен. Би ч юм байх шаардлагатай ч үгүй ч. А, fuck, үргэлж энэ жолтгүй юм. Тэгээд конст сценарий 2-ыг үзчихэж болох. Яагаад гэвэл хамт ижлэхэн тоглоом тоглох болохоор. Закуц наанад. Оо, закуц энэ юм уу? Би мэдэхгүй шүү дээ. Who the fuck is that guy? YouTube-ийг яг тухайн үедээ ингээд лаадаг байсан гэвэл би мэдэхгүй байхгүй юу? Би тэр үед видео YouTube би үздэггүй сонирхол байхгүй. Тим мэдрэл мота гай биш, би гадуур дотор зодоо яагээд арх угаа явчихдаг хүн байсан байхгүй юу? А яг намайг баа авахд тгээ явж байгаа хооронд хүүхдүүд амар YouTube үзээд одоо ингээд хосоо ахыг тэ закууд зэм бол өөр падр өөр хин байдгийг тэ яг ийм их YouTube руу чинь ингээд амар домог байсан юм шиг байгаа. А тухайн үед нь би арх угаад хүүхэн дээр гадуур явдаг байсан болохоор тийм их мэддэггүй байхгүй юу? That's true fucking fact, okay? За Им байна. За, окей. Кул. Ичин айсэн нэгт оруулна. Яг баг хоёрт нэгт оруулах юм байна. Яг угаасаа би шууд хараад үзэхэд ойлгомжтой байх гэж бодчихъя. За. Мэдэн гэхдээ баг үзэхгүй дээр үртэл би нэг лист гаргах хэрэгтэй баг. За, энэ чээ савтаа. Би бол энэ чээс HP-ийнхээ төрүүл шалгахын бүр хуулаарай. Байнгын шалгана. Хэрвээ би гэртээ байхгүй энэ дээр хат байгаагүй бол бат стример руу орж шалгачаад юу яаж байгаа болтой гэж харчаа гараа яв. Сафтааз рок сафтаазыг төрүүлж орох бах. Роки андруу тэгээд орно. Риано руу төрүүлж орчаад андруу орно. Андруу нэг нь нилээ зүйл ордог баха. За. Дэд стример. Айл нэг is dead. Circle амир их хичээн зүтгэл хийж байгаа зүйлүүд я амир хичээж байгаа мөртлөө бас шаадгүй тэгэхээр юу зүгээр дэд стрим би баг энд авах юм биш тэр юм гэсэн хөөс. Тэгээд GBK is амир удаа хийж байгаа he's dead EG is all Grimix is not streamer you're not streamer not streamer хасаах стрим бит юм уу? Энд чинь хин гэлээ Momberry гэсэн. Zambolt is not streamer Zaka is not streamer Father TG түшиг энэ хин мэдэхгүй байна. Улаан дэлгэц зах шиг байна. Тэгэд энэ закууц гэсэн тий. Эндэр ингээд угаасаа масс ихэнх нь стрим хийдэггүй юм бас. Тэгээд лизер стрим дээр нь би ягаад гац дивэл хийсэн юм бол энэ муухай энэ тий. Энд чинь шууд хийдэлт хүнээ оруулах юм шиг ингээд шах. Окей. Альфа. Хийдэлт хүнээ биш. Зүгээр аудиенс нь хийдэлт болохоор оруулах хэрэгтэй болов. Мэдээгүй тэр хүний аудиенс тийм тэнэг байна гэхэр чинь тэр хүнээс л шалтгааллах байлгүй дээ. Юу л хийж байгаа ч юм. Дивэл би үнэхээр мэдэхгүй юм байна. Томч мобайл үзэхгүй. Yeah, good caption. За, окей. Окей. Ичи байгаа хүмүүсийг үгүйсээ би аль нэгж танихгүй байна. Бүр нэрнгэсээ. Lucky би танина. Lucky is not a streamer. Lucky person. Eminem би читал дээр л role play хийж байхад мэддэг басан. Тухайн үед стрим хийдэггүй байсан. Зүгээр тоглодог байсан шүү дээ. Хэрмэтгүй би одоо YouTube-р дээр арах юм уу streamer-д арах юм уу гэдэг боом. No fucking clue. Тэгээд болоо штэ. Top chain mobile үзэхгүй. Let's see. That's it. City's other. Мета гэм. Мета яа. Дексор Юрачка офай конс сценари. Дексор Юрачка офай конс сценари. Хайоцин. Хайоцин яа. Айсин. Токио. Ашти груп. Дотин кастер. Окей. Мэдэн ихтэй баг үзэхгүй. Роки. Гриана, Деза, Анан, Профессор. Хана хаус. О, үгүй. Энийг алдсан байна. Товч мобайл үзэхгүй. Инамбек бас ишиг нэр үүтэй. Найф гэдэг нэр үстэй. Дотоорын кастер. Окей. Вафрах PUBG-ийн мэрэгчлийн тоглогч болох гэж нэлээ. Ер нь PUBG-ийн мэрэгчлийн тоглогч юм байна. Юм биш. Хасла бас Поро. Лакримоза. Янз бүрийн тоглоом тоглолт амар грайд хийдэг. Ох юм аа. Мэдээ янз бүрийн тоглолт хаяа мобайлч тоглолт. Овол Dota-ийн customer account streamer гэж санагдаж байна. Энэ чинь энэ Odin дээр Dota-ийн CS:GO caster, Psycho and дээр ирдэг customer account caster, Rager caster гэж нэр streamer. Rager болохоор caster, Dota-ийн caster, энэ scavenger бол scavenger streamer дээр орохгүй. Миний санд жагаар YouTuber гэж ихэвчлээ яав. Энэ за энэ circle гэж залуу байна. Амар удаа стрим хийж байгаа. Гэтэл мешиг нь бас шаадгүй. Тэгээд ерөнхийдөө өгцэн гэсэн үг амар удаа стрим хийгээд шаах болохоор хүмүүс өгчдөг аахгүй.
За тэр циркл байна. Дивиги удаан хийсэн, удаан хийж хаорондоо шаах үедээ шаасан, шаах үедээ шаагаад. Дот хоёр тий. Тэн дот хоёрын кемплей. EG юм шиг байна. EG болохоор дот хоёрын кастер, Изо байна, мэрэгчлийн тоглогч PUBG-гийн. Гримик зүгс стример биш, Чако гэдэг хүн байна. Стример биш, хосоо ах байна. Хосоо ах стример биш, энэ Монбери гэсэн, Монбери стример биш. Зэн бот стример биш, Заака стример биш, Хадра EB стример биш, TG стример биш, Түшиг стример биш, Улаан Дэд стример биш, Закуу стример биш, Lucky Person стример биш, Scavenger стример биш. Тэгээ мэн угаасаа утааг шааг болохоор ичэн орсон байна. За тэгээд Alien X. Вини дургуу, Аудиенст нь дургуу. Наад руу хит хитүү удаагийн юм байдлаа стрим хийж хад давтамжтай ингээд намайг доош нэг ч юм шиг тийм хийжсэн. Наад үдэггүй шээ. Тийм. Тийм. Тэгэхээр би дургуу. Fuck you guys. Fuck you. Тийм. Энд гайх дургуу. Эндний Аудиенст нь дургуу. Бисэн дургуу. Тахаа тэрхүү болсон юм. За тэгээд энэ Альфа эдрийг бол би алинч мэдхгүй. Бүр нэр юм. Окей, үнийг үзэж байгаа. Нэг ч үзэж байгаагүй. Би энийг харж байгаа ч юм уу. Энэ ган томыг би мэднэ. Жохоо хүүхэд. Тэгээд стример биш, зүгээр модератор. Манай астронот шиг гэсэн үг байхгүй. Тий. Тэгээд энэ ч болохоор дандаа PUBG Mobile-ийнх юм байна. Аа, амнар эдс би чинь PUBG Mobile биш. Mobile Legends. За, энэ мэндэн Pro гэд би хайлт мэддэг залуу байна. Гой залуу. Энийг бол би өөртөө мэдчих юм байна. Энэ аюулаа байна. Эн кофе бен дээр ирдэг PUBG Mobile стример Монголын номерлик. Тэгээ дараа төвшин төгс дунуу байна. Хасмун байна. Хасмун үгч хасан ах байна манай. Тэгээ Яндуу гэдэг нэрийг би яагаад ч мэдэхгүй PUBG Mobile сонсон санагдаад байна. Тэгээ Дивэл бас PUBG Mobile, Хана бас PUBG Mobile, Инам PUBG Mobile. Миний бас PUBG Mobile. Чи фок гэж хийдүү. Мэдээгүй харин наад зул чинь энэ YouTube-р хүмүүс энэ стример донд блогер орсон, энэ зураг нь орсон байна. Стример гэдэг хүмүүс чинь стример гэдэг хүмүүс. Ютубер гэдэг хүмүүс чинь ютубер гэдэг хүмүүс.